Дэлхийн Монголчууд ДМЖЛ радио 88.3 дэлгэн дээр суугаад харуулж сонсож байгаа эрхэм танд өглөөний мэндийг дахиургий. 7-ны даваагаас баасан гаргийн 9 цаг 10 минутаас та бүхэндээ өрдөг. Нөгөө тал нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн болжээ. Нөгөө тал нэвтрүүлгийг 3 дугаар студиэс хөтлөгч Аргун, хөтлөгч Цэцэг, найруулагч Ангараг нар хамтран өргөдөг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Old Spice 48 цаг цэмцгэр сүрчин мэт үнээр гэсэн урайтаагаар хамтран ажилланаа. За мөн мөрөөдлийг хамгаалж ирээдүг бүтээй National Life даатгалын эрдэм боловсролын хуримтлал хамтран ажиллах болно. За нөгөө талаас мэдчилж байна. Нөгөө талаар цэгийг бид хоёр дахь өдөр болгон хүний бие сүүлд бол сэтгэл зүй, сэтгцийн эрүүл мэндийн тухай ярьж байгаа. Түрүүчийн дугаараараа бид нар их тийм төгөөмөл буруу ойлгогддог. Хамгийн буруу ойлгогдсон хүчин гэж нэрлэгддэг юм байна. Дэлхийн дахны хамгийн буруу ойлгосон хүчин буюу шизофрен. За шизофрен хүчний талаар хүмүүс тун буруу ойлголттой явдаг. Тэгэхээр энийг бас мэдхэн их чухал юм байна. За Америк нэгдсэн улсын National юу гэж гаргасан. National Alliance on Mental Illness гэдэг ийм юуны сэтгэл зүйн эрүүл мэндийн өвчлөлийн холбоо гэдэг ийм байгууллагаас гаргасан судалгаагаар 64% нь шизофрен өвчин маш аюултай. Шизофрен өвчнөд хүн бол аюултай гэсэн ойлголттой одоо гэсэн дүр зураг гарч байгаа. Өөрөөр хэлбэл орчин цагийн бид нарын одоо энэ кино үзэж байгаа, харуулж байгаа нэвтрүүлэг бидний магадгүй хоорондоо ярьж байгаа байдлаас болоод шизофрен өвчин тухай ойлголт их буруу байдаг юм байна. Хүмүүс их буруу ойлголттой байдаг юм байна гэдгийг харуулж байгаа. Ер нь бол шизофрен өвчнөнтэй хүмүүс бол юу биш, тийм аюултай бол биш. Тодорхой тооны тэр олон тоон хүн амын 1% нь шизофрентэй байдаг гэж. Дэлхийд даяар 20 сая хүн одоо шизофрент яг онцлогдсон байна. Хүн амын ойролцоогоор 1% нь шизофрен өвчнөнтэй холбоотой ямар нэгэн байдлаар холбоотой байдаг гэдэг чинь харьцангуй түгээмэл байгаад байгаа байхгүй. Ягаад тэр тухай мэдгүй хэр энэ буруу ойлголтоос болоод юм уу? Ялгуурлан гадуурхалтаас болоод их юу байдгийг нууд юм байна. Тэгээд их ялгуурлан гадуурхагддаг юм байна. Тэгэхээр энийг нь ойлгох нь зөв ойлгох нь бол хин хин аль аль талтай ач холбогдолтой. За түрүүчийн юунуудаар дугаар дээр буруу ойлголтуудын тухай яриад дурдсан. Дурдаад дууссан тийм 10 буруу ойлголт. Тийм, шизофрений талаар ингээд битүүр ярих гэжсэн чинь энэ юу яаж агаад хоёр ер нь бол хоёр дугаар дамнаж ярихаар ийм харагдаад байна тийм. Тийм. Өмнөхдөр битүүр ерөөдөө шизофрен гэдэг хүчний талаар андуурдагддаг зүйлсийг за тэгээд шизофрений яг өөрөө ямар хуу хүч юм бид нар яагаад буруу ойлгоод байгаа талаар ярьсан бол өнөөдөр ихэвчлэн өнөө шинж тэмдгүүд нь ямар байдیں۔ Хөнгөн байхаар ямар байдیں۔ Дунд шатанда яад юм хүндрэхээр яад юм гэдэг ч юм уу энэ талаар ярив. Тэгэд хөнгөн байгаа шалтгаануд нь болохоор надаа яагаад энийг ярмаар санагдсан гэхээр хөнгөн байгаа шалтгаанууд нь над дээр байгаад байгаа юм шиг санагдаад байхгүй. Тэгээд эн чинь нөгөө нэг одоо бидний нөгөө буруу ойлгодог нь яг эндээс харагдаад байгаа сте тий. Бид нар шизофрен гэдгээр нэгдүгээрт амар хүндэрсэн хүмүүсийг бид нар бас ингэдэг хитрхи ном зохиол дээр ингэ хүндрүүлж харагдуулаад байт юм. Амьдрал дээр ч гэсэндээ бид нар ярихтаа тавслаад ч юм уу тий. Ингэсэн тэгсэн гэдэг амар хачирлаад яриад байдаг болохоос биш. Хөнгөн үеийн шинж тэмдгүүд хинт ч гэсэндээ байж болохоор нэг иймэрхүү шинж тэмдгүүд байгаад байгаа байхгүй. Манайд ч гэсэн бас нөгөө шизотой гэж айгүй их ярьдаг штэ. Тэгээ тэр нь бас юм ялгарлан гадуурхалтай нэг хэлбэр гэж хэлж болно л доо. Шизофрен гэдэг өвчин бол ялцчихгүй тархин дотор байгаа гимтэл мөн. Одоо зөөрлөл ингээд хүн гараа угуулчихвол гараа тасдуулчихвол тэр чинь ингээд ил тарагддаг учраас өө энэ хүчлийн бэрхшээлт юм байна харж болдог. Гэтэл яг тэрнтэй адилхан шизофрен бол ялгаагүй тархин дотор нэг тодорхой хэмжээний онцлог гэх юм уу юм гимтэл үүсчдэг. Гэтэл тэр нь харагддаггүй гол. Тийм учраас ингээд ялгаагүй гимтэд байхад ялгарлан одоо хүний чи доглон гэж шоолдог одоо хүмүүсийг доглон ч юм уу янз янзаар шоолж болохгүй шүү дээ. Тэр чи эвгүй байтал сэтгцийн өвчин болохоор энэ тал дээр амар эмзэг аваад хүмүүс яалтчгүй л адилхан л яг тарих гэдэг бол хамгийн чухал нэг хэсэг шүү дээ хүний. Тэр дотор нь тодорхой хэмжээний гимтэх юм уу онцлог ийм асуудал үүссэн байхад тэргээр нь ингээд шоолох эсвэл хүлээж авах айх одоо тийм одоо ялгуурлан гадуурхалтад их ажиглагддаг. За ялгуурлан гадуурхалт яагаад явагдаад байгаа нь ерөөсөө сайн ойлгохгүй байгаа, айж байгаа шалтгаан, сайн бид нар энэ тухай сайн мэддэггүйтэй холбоотой. Харин гэж тайлбарладаг тийм. Бидний яалтч нөгөө нэг энэ арай өөр өвчин юм байна, энэ арай хэцүү юм байна, энэ сты амар юм байна гэд нэг юм жоохон худлаа мэдээлэл явуулсан юм шиг байгаа даа. Тэгээ хитрхи амар дүнүлгөөд юм зөвхөн дэр хараад. Би бол ингэж бодсон. Харин тийм. Шизофрен өвчин гэдэг бол ингээд хүний анхаарлыг татах, айцч гэх юм уу нэг юм. Анхаарал татах үз нэр хүн ийм байвал ямар вэ гэдэг юм айц бий болгодог тийм одоо өвчин байгаад тийм шүү дээ ийм өвчин тэнгуү тэр өвчин ингээд олон хүний анхаарлыг татдаг учраас бидний үздэг кино
зохиолууд дээр энэнийг ингэ жишээ болгож айгүй харуулах дуртай байдаг. Харуулахдаа хитрүүлж харуулдаг байдаг тийм. Хитрүүлж харуулад амар аимшигтай аимшигээр харуулсарахад бид нар ингээд нийтээрээ одоо 64% гэж шүү дээ. Бага 64% энэ хүчний тухай ойлголт. Маш буруу ойлголттой, хүлээлттэй болсон байна тийм. За тэгвэл жишээ болгоод одоо би нүгүүний яг хөнгөн үеийн шинж тэмдгүүдээс нь дурдмаар байгаа хгүй юу? Энэ хөнгөн үеийн шинж тэмдгүүд нь ихэнх нь надад байгаа. Тэгэхээр би шизотой гэсэн үг юм уу? Шизофрени хүчнэр өвчлөсөн гэсэн үг юм уу? Энэ арай биш байгаа даа сте тий. За. Яа за. Аль нь чам илэрээ дээ. За, ингэж байгаа. Шизофрен өвчний эрт үеийн хөнгөн шинж тэмдгүүд гэж байгаа хгүй юу? Эрт үеийн гэж байгаа. Энэ болохоор найз нөхөд гэр бүлээс өөрийгөө тусгаарлах. Энэ бол нийгэмд маш их ажиглагдж байгаа үйлдэл шүү дээ. Одоо ингэ нэг л ингэ би буруу юм хийгээд байгаа юм шиг санагдал, ажлын хамт олноос оч тэр гэр бүлээс ээж тэр намайг ойлгохгүй байгаа юм шиг санагдал, өөрийгөө тусгаарлаж эхэлж байгаа. Ойлгохгүй байгаа шалтгаан нөгөө нэг хэрвээ энэ шизофрен гэдэг өвчин хүндрэх юм бол бусдаас нэг арай жоохон өөрөөр сэтгэдэг юм арай өөрөөр хардаг байж тараад байгаа шүү дээ. Тэнгүүт нөгөө гэр бүлийн хүмүүс чинь надаас арай өөрөөр хараад ангуут би энэ хөнгөн шинж тэмдгийн үе дээрээ өөрийгөө ингэ тусгаарлаад эхэлж байгаа юм шиг мэдрэмж төрж байгаа юм. Одоо гэр бүл найс нөхдөөс өөрийгөө тусгаарладаг. За тэгвүүтээ нээлттэй хүмүүсээс огцом одоо нөгөө нэг өөрчлөх, сонирхлоо огцом өөрчлөх, найс нөхдийнхөө хүрээллийг огцом өөрчлөх. Энэ болохоор хөнгөн шинж тэмдгүүдэд хамаардаг гэж байгаа байхгүй юу? Хэрвээ энэ чинь гэхдээ санаа нь юм биз дээ. Энэ шинж тэмдгүүд бивэл байж магадгүй. Магадгүй. Тэрнээс шал яг шизофрений ингээд нөгөө юу бол одоо илэрцүүд бол биш те. Одоо нөгөө нэг бид нэр буруу ойлгоод байгаа шалтгаан нь а одоо юу хиймдэ хэтрүүлдгээс болдог. А тэгээ өнгө хөнгөн шинж тэмдгүүд нь бид нарт буюу эрүүл хүмүүст ч гэсэндээ илэрч болоод байгаа гэдгийг санаа ахгүй юу? Одоо жишээлбэл надад ч гэсэндээ заримдаа найз нөхдөөс өөрийгөө тусгаарлах юм ойлголцохгүй санагдаж байгаа үе байгаад байгаа шүү дээ. Ойлголцохгүй санагдаж байгаа болгоны шизофрени өвчний одоо ингэ дүүнэ чихэд ах юм бол энэ жоохон буруу гэдэг энэ хандлагыг илэрхийлэх гэдэг байгаа юм. За. За, өөрт нь таалагддаг байсан зүйлс огцом өөрчлөгдөх гэж байгаа. За тий дээрэс нь анхаарал төвлөрөл өөрчлөгдөх, нойрмөг болох. За энэ нойрмөг болох гэдэг шинж тэмдэг бүр маш олон өвчнүүд үед илэрдэг. Заримдаа ингээд зөвхөн дархлаа жоохон унсан төдийд л нойрмөг болдог ч болохгүй. Тэгэхээр энэ нэг өөр олон шалтгаантай байж болох боломжтой юм байна. Тэгмүүт шизофрени өвчний эрт үеийн шинж тэмдгүүд нь ийм гэж одоо нэг номон дээр бичсэн байгаа байхгүй юу? За зочимтгой болох гэж байгаа. Энэ зочимтгой болох надад бүр сүүлд үед үнэхээр их ажиглагдаж байгаа. Энэ зүгээр нэг шизофрени өвчнөөс ч биш, зүгээр нэг сэтгэл жоохон тавгүй, эсвэл нэг жоохон сүүлийн үед нэг жоохон асуудалтай байгаа гэдэг ч юм уу тий. Иймэрхүү одоо нөхцөл байдлаас болоод хүн чочимтгой байж болж байгаа байхгүй. Одоо жишээлбэл би ингээд гараасаа юм алдаад унгаач шүү дээ тий. Тэгээ тэр чинь би алдаад унгаачж байгаа юм чи доор очиод хагарна, эсвэл ямар нэгэн дуу чимээ гаргана. Тэрийг би өөрөө мэдсээр өчиж тэндээс ингээд амар цочоод тав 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 хийгээд идэг. Эсвэл ингээд хүн өөрийг нь дутхаар цочоод идэх ч юм уу тий. Ийм шинж тэмдэг бас багцсан байна. За сурхад бэрхшээлтэй эсвэл сурлагын амжилт муутай гэдэг ийм шинж тэмдэг багцсан байгаа. Бас олон шалтгаан тавьж болно тий. А үргэлж сэтгэлийн төвшөөртэй байх, бусдыг тодорхойгүйгээр хий дэмий сэжиглэх, хачин санаанууд гарч ирэх, бусдаас ялгарах мэдрэмж гих мэтчлэн ийм шинж тэмдгүүд нь шизофрений эрт үеийн шинж тэмдгүүдэд хамаарат байгаа. А тэнгүүд миний хэлэх гээд байгаа санаа болохоор энэ шинж тэмдгүүд бусад өвчний үед ч гэсэн илэрч болдог оо. Байдаг шинж тэмдгий. Би зүгээр эрүүл мөртлөнгөөсөө зочимтгой байдаг. Эрүүл мөртлөнгөөсөө би унтмаар байж болдог. Би зүгээр ятарсан л байж болж штт те. Гих мэдчлэн. Ерөнхийдөө эрт үеийн шинж тэмдгүүд нь ийм юм хамаарат байна. Тэнгүүт энэ одоо ингээд англиад ингээд өвчнүүд энийг ушингуута би шизофрени биш үсттэй гэдэг ч юм уу ингээ өөрийгөө хамаатуулж ойлгох гээд байдаг. Энэ бол бидний шизофрени талаар буруу ойлгодог бас нэг түгэмэл буруу ойлголтууд энийг гэж хэлж байна. Миний хэлэхэд байгаа бол санаа бол яг ийм өөр өвчний шинж тэмдгүүд байгаад тахт чинь шизофрентэй холж утгах үү дээ. За чи юу гэж бодож байна? Сайн ойлгосонгүй. Гэхдээ яг хуу иймэрхүү юмуд шинж тэмдгүүд илэрдэг юм байна. Тэгээд бас энэ одоо юу юм дээ? Сайн бас мэдгүй юм. Би одоо энэ одоо мэрэгжлийн хүн биш болохоор одоо сайн мэдгүй юм. Ямар ч гэсэн миний ойлгож байгаа зүйл бол ийм хүн болгон ийм эн өвчин шизотой гэж ярьдаг. Хүн болгоно шизо гэж ямар юм байдгийг төсөөлдөг мэддэг мөртлөө тэр нь яг ингээд цаад учир шалтгаан. Тэгээд энэнийг яаж нийгэмжүүлж болох вэ? Яаж бид нар илүү ингээд нийгмийн илүү гоё болгоход хин хин яаж яаж оролцох вэ талаас жоох мэдлэг мэдээл тутуу байд юм болоо гэж би зүгээр бодд юм. За, манай нэвтрүүлэгтээ Old Spice 48 цаг цэмцгэр сүрчиг мэд үнэр
улс боёс хамтран ажиллаж байна. За энэ улс боёс нь болохоор 86 жилийн түүхтэй өндөр дарагч юм байна л та. Тэгээ хөлрүүлт намдах үйлчилгээтэй шампун, бие угаагч, савн зэрэг юм эрэгтэй арчилгааны бүтээгдэхүүнүүд юм байна. Тэгээ энийг болохоор American brand гэж байгаа Procter & Gamble үйлдвэрлэдэг. За ямар ч үнэрийг дарна гэсэн. Тэгэхээр дотроо бас юу юу байгаад байгаа нь шампун, биеийн шингэн савн гэж байгаа, хөлсний үнэр дарагч, цацлаг гэж байгаа, сухны үнэр дарагч гэсэн юм гурван төрлийн бүтээгдэхүүн байгаа юм байна. Зөвхөн үнэр дарагч гэдэг нь бодоод байдаг. Тэгэхээр шампун, шингэн савн, мөн сухны үнэр дарагч гэдэг тусгай энэ зорилтын гурван төрлийн бүтээгдэхүүнтэй. За Old Spice бүтээгдэхүүн бол ямар ч эвгүй үнэрийг дарна. Хамгийн гол нь яг эрэгтэй хүний одоо онцлог тааруулсан одоо ийм бүтээгдэхүүн байгаа. За эрэгтэй хүн гэдэг бол эрэгт нэмэгдэх үнэгүүд бол харьцангуй илүү. За нэг талаас илүү хэлбэршүүлсэн бүтээгдэхүүн ашиглах дуртай, нөгөө талаас ийм бодисэл зарим өндөр байдаг гэж маадгүй. Тэгээд трийгээ дагаад яг эрэгтэй хүнд нь арай өөр онцгой бүтээгдэхүүн байдаг бол өөлдс бас яг эрэгтэй хүн зориулсан бүтээгдэхүүн 48 цагийн турш үнрээ барьна гэж байгаа. Шампун өндөр дарагч хоёрыг хослуулж хэрэглэвэл илүү үр дүнтэй байдаг. За багцаар нь бол бүр супер тийм ээ. За хамгийн гол энэ бүтээгдэхүүнийг онцлох нь үнэр дарахын тулд үнэр дарагчд хөнгөн цагааны одоо нэмэт байдаг юм байна. За Old Spice бол хөнгөн цагааны агуулмжгүй. Учир бүтээгдэхүүний хэрэгслийн дараа хувц одоо шаарлуулдаг юм. За ихэнх ингээ эрэгтэй хүн зориулсан юм өнөртөнгүүд ерөөхдөө ингээ цацчингууд яванда хувцсыг гамдуулчихдаг юм байна л да. Тэгэхээр Old Spice бол хөнгөн цагааны агуулмжгүй учраас хувцсны өнгө болон гамдалт нь нөлөөлөхгүй. Тэгэхээр би бас хуур ашиглахгүй гэдэг юм онцлогтой бүтээгдэхүүн. Оо зүү. За тэгэхээр бид нэр энэ Old Spice-ийн бүтээгдэхүүнүүдийг бүх сүлжээ дэлгүүр, гэрийн тоотлын дэлгүүрүүдээс худалдаж авах боломжтой юм байна. Facebook-ос Anungo гэж тайлах юм бол илүү гоё дэлгэрэнгүй мэдээлэл гарч ирнэ. Эсвэл Tech Segment гэдэг вэбсайтад хандаж болох юм байна. За манай нэвтрүүлэгтээ Old Spice 48 цаг цэмцгэр сүрчин мэд түнээр гэсэн үрэтэйгээр хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. За нөгөөдөл нэвтрүүлэг үргэлжлэж чаана. Нөгөөдлөр их сонирхолтой сэдв, сонирхолтой бас ярих хэвээр тийм сэдв ярьж байна. Энэ бол сэтгцийн эрүүл мэнд тэр дотроо хамгийн бас хүмүүсийн анхаарлыг татдаг гэх юм уу, буруу ойлгогдсон мэт өвчин шизофрен тэ. За комментүүдээр юу байна гэсэн чинь сэтгэл санаа дотрийн өвчнөөс болж эдгээр шинж тэмдэг илэрдэм болоо даа гэсэн байна. Цингэл ах болохоор энэ эрүүл мэндийн нэвтрүүлгүүд амар зовлонтой, зарим шинж тэмдгүүд надтай таарад байдаг. Тэр нойр улчирхай, бомбо улчирхай, шизо энтергээд зарим шинж тэмдгүүд нь таарад байждаг. Энэ нөгөө шизофренич өөрөө нэгдүгээр нь нөгөө хам шинж гэж яВДэм билээ шүү дээ. Тэр хам шинж гэдэг чинь болохоор хоёлаа ярьж ийсэн. Зөвхөн нэг өвчин нөгөө одоо өвчин гэдэг ойлголт чинь болохоор ийм шинж тэмдэг илэрнэ, ингэж өвдөн гэдэг юм тодорхойлттой л байт юм байна л да. Тэгсэн чинь хам шинж гэхээр нөгөө нэг тодорхойлох боломж байхгүй. Өвчин бол арай биш байгаа гэдэг бүр юм бүлэг ийм шинж тэмдэг илэрдгийг хам шинж гэдэг юм билээ. Тэгсэн чинь шизофренич өөрөө бас хам шинж гэж явах юм билээ. Тэнгүүд ингэдэг юм зарим шинж тэмдэг надтай таарад байгаа ч юм шиг, зарим таарахгүй байгаа ч юм шиг, тэнгүүтээ биеийн ерөнхий байдлаас болоод дархлааны бодис зөлцөний байдлаас болоод дээшээ доошо хилбэлцээд идэг ч юм уу, тийм. Энэ цум дундрах их гоё өнцгөөс нь тайлбарсан байна. Ингэсэн байна. Ямар ч өвчний шинж тэмдгүүд зөвхөн нэг өвчин тохиолдоно гэж байхгүй, маш хогоо гэсэн. Жишээ нь дотор муухай арга зөвхөн ходоодны хямрал болдоггүй. Тэгэхээр ялгаж салахын тулд нарийн шинжилгээ өвчний түүх маш чухал гэсэн. Тэгэхээр энэ одоо нэг шинж тэмдгүүдийг дурдаж явахаар би нэрэн шизофрент юм шүү, эсвэл би ийм юм шүү гэж бодчих гот байдаг. Тэгэхээр тийм учраас илүү наривчлсан шинжилгээ гэдэг ийм илэрцүүд нь байдгаал гэж авах болохос цаанд шалтгаан бол шизофрен бол яг шалтгааны нь одоохондоо манай шинжлэх ухаан бас бүрэн гүйц тайлж байгаа юм шиг байна. Бид нар юу мэдчихэв гэхээр шизофрен бол удамшдаг. За удамшдаг гэдэг нь тодорхой. Тэр зарим хүмүүсийн төрчин дугаарууд дээр хэлжсэн түгээмэл ойлголт нь хүн одоо сэтгэлийн тэнхээ муутай ч юм уу маш их одоо өөрөө өөрийгөө тэмцэлтэж чаддаг болохоор шизофрен өвчин автчихдаг гэж бодоод байдаг. Энэ бол тийм биш. Тархин дотор байдаг тодорхой өгөгдөл одоо удамшлаас болоод бас шизофренд автдаг тий. Тэр хүний сэтгэлийн тэр тэнхээ мэнхэд бас огт холбоогүй тий. Яг нэг одоогийн бидний мэдчихээгээр юу нэг судлаачид юу гэж хэлж байна гэхээр яг нэг гурван л хүчин зүйл байгаад байгаа гэж хэлээд байгаа юм биш л дээ. Хамгийн түгээмэл нь болохоор удамшил тий. Ерөөсөө л удамшил энэ удамшиж ирдэг гэдэг. Нэгдүгээрт. За хоёрдугаарт болохоор биологийн хүчин зүйл буюу тэр нүнэ дааврын тэнцвэргүй байдал. Энэ маш их нөлөөтэй. Одоо жишээлбэл яг шизофрений энэ сэтгэл хөөрхлийн хам шинж гэдэг. Энд чинь допамин нэг талаас нөлөөлж ирдэг. Одоо нөгөө хөөрхлийн байдалт нь тий. Нөгөө талаас адреналин, норадреналин энэ хоёр нөлөөлж ирдэг гэх мэтчилэн. Им гормоны тэнцвэргүй
байдлаас болдог. За багахан тохиолдолд орчны ямар нэгэн ийм одоо цочроосон зүйлүүд тэр нөгөө шизофрений шинж тэмдгийг илүү нөгөө нэг ийм одоо дээвэргэж гэх юм уу нөлөөлж там байдлаар гарч ирдэг гэсэн мэлээ. За тэгвэл илүү хүндэрсэн шинж тэмдгүүд гэж байдсан байна. Энэ хүндэрсэн шинж тэмдгүүдээр надад нэг иймэрхүү юм ярмаар санагдсан. Нөгөө нэг Beautiful Mind гэх хоёла Джон Нэшийн тухай кино ярьжсэн шүү дээ тий. Тэрэн дээр би юун дээр бүр ингээд амар тавхитал цочсон гэдгсэн чинь нөгөө нэг бага насны хүүхдээ юунд ванд хийгээд орхисон байдэн шүү дээ. Джон Нэш тэгдгүүл. Тэгдэг шүү дээ. Усан тэгээд тэр чигт нь орхисон байдэ. Тэгээ ээж нь орж ирээд хүүхдээ тэр уснаас ингээд бүр яарч орж ирээ гаргаж ийж хүүхд нь амьдуд иддэг байхгүй. Тэгээгүйс нь бол хүүхд нь тийм бага насны хүүхд төр болсон болж ивэл хүчгэр байгаад байгаа байхгүй тий. Тэгээ иймэрхүү хурц үйлдэлүүд нь бас ингээд шизофрений хүндэрсэн шинж тэмдгийг илэрхийлдэм байна. Тэр хүн өөрийгөө юу гэж яаг контролдох ингээд чадваргүй болчдөг. Тэр чинь яадаг вэ? Санаатайгаар бол үлдээгээгүй зүгээр ингээд ухаан санаа нь орж гараад байдаг шүү дээ тий. Тэрнээс болоод мартад одоо тий. орхицдаг санаатай. Хүүхд тийм тентний ингээд тэр чигээр нь орхичж байгаа байхгүй. Тэгээ хүүх ээж нь орж ирэхгүйсэн бол айгүй юу юм болохоор тэр хэсэг дээр би болжтэй бүр ингээд яг үнэхээр тав хэдэл цочсон. Аа тэгэнгүүтээ ямар хэсэг дээр нь баярлсан гэдгээр төгсгөл хэсэг дээр нь баярлсан. Аа энэ шизофрен гэдэг өвчний чинь бид нар ингээд хяналтандаа байлгаж чаддсан биз тээ. Хүн өөрөө хүлийн зөвшөөрчих юм бол энэ чинь ингээд юу яагаад контрол доод ойр очны хүмүүсийн ха тусламжтайгаар бас ингээд эвтэйхэн амьдраад явж болтын биз тээ гэдгийг ойлгосон. Тэр их надад хамгийн үнэн зүгээр харуулсан кино юм шиг санагдаад ийм. За ер нь бол тийм би зэгтээ санал нэг байна. Шизофрений өвчний тухай ингээд нэг юм бид нар тэр хүнийг ойлгох нь аягүй чухал байгаад байхгүй тийм дотор нь ямар байдгийг тэр өнцгөөс нь харуулах гэж оролцсон кино бол Beautiful Mind буюу үзэсгэлэнтэй ухаан юу гэж монгол төр болгосон байна. Гоо үзэсгэлэнт оюун ухаан гэх юм уу? Тийм тэгж болгосон. Тэр кино за Russell Crowe-ийн дуулсан энэ алдарт кино Эрдэнэтэн Джон Нэшний амьдралаар сэтгүүлсэн тийм. А ер нь ихэнхдээ гаднаас нь хараад байдаг. Гаднаас нь харуул бас нэр ийгүү одоо шинж тэмдгүүд байгаад байдаг. За тэрийг нь одоо дуртай. За тэгээ. Хэл ярианы чадвар нь буурдаг гинэ. Ярьж хэлэх нь багасдаг гэх юм уу те? Хэл ярианы чадвар буурна гэдэг чинь өвгийн сонголттой холбоотой. За тэгэл ийм сонин өрмөц зүгнүүдийн хэллэг нь байхгүй болчдаг гэдэг ч юм уу. Иймэрхүү шинж тэмдэг байх. За тэгэнгүүтээ тухайн нөхцөл байдал тоомжргүй хачирхалтай сэтгэл хөдлөлийн хариу үйлдэлүүд үзүүлдэг гинэ. Одоо жишээлбэл дийлэнхийн нийгмийн ойлголтоор бол надад хүн бэлэг өгөх юм бол би баярлах ёстой шүү дээ. Тэгтэл ингээд дийлэнхээс арай нэг жоохон зүрсэн ийм сонин үйлдэл гаргах юм байна л да. За тэгвэл сэтгэл нь хөдлөхгүй байх тохиол бас байдаг гинэ. Сэтгэл хөдлөл ерөөсө огт байхгүй болсон. Одоо энэ чинь нөгөө бидний сэтгэл хөдлөл чи хариу үйлдэл гэж юу байх юм уу те? Би бинтгээ харилцаанд орохоор ингээд сэтгэл нь хөдлөхөө ерөөсө болсон. Ийм шинж тэмдэг илэрдэг. Эсвэл гүлийчдэг гэж бас томьёолж болох уу те? Гүлийчдэг тийм баха. Тийм. Бас нэг тийм нэг үг өгдөг. Одоо өөрөлдөвл эн чинь миний ойлгож байгаа бол одоо бидний сэтгэл хөдлөл гэдэг бол тэр чигээр гормон шүү дээ те. Шизофрен гэдэг бол өөрөө гормоны тэнцвэргүй байдал бий болж байгаа гэсэн үг. Тэгэхэд ингээд юм болгом тогтолцсоор байхад ч юм уу допамины ингээд ялгарл нь өнгөрчлөгдснөөс болоод сэтгэл хөдлөл төр тийм тогтлол байхгүй болчтой гэдэг. За бас амьдралын сонирхолгүй байх гэдэг энэ хоёр надад яг нэг утгатай юм шиг санагдаад байгаа байхгүй. Нөгөө нэг яг саяны ярьсан гормоны тэнцвэргүй байдлаас болоод нөгөө чухал чухал биш юм аа ингээд ялгаас алхаа болцсон. Тэгээ амьдрал нь нэг сонирхолгүй байгаад хахаар тэр үн чинь сэтгэл хөдлөхгүй шүү дээ ойлгомжтой. Яг ийм байдалд орсон. За тэгээд ер нь аливаа зүйлд ийм мэдрэмжүүд нь муудаж эхэлдэг гинэ. Жишээлбэл өсөж байгаагаа мэдрэхгүй байдаг. Усанд орхоо мартчихдаг, хувцас солихоо мартчихдаг, нэг хувцас байнга өмсөд идэг гэдэг ч юм уу. Ийм хүү шинж тэмдгүүд яваа яванда хүндрэхээрээ энэ нөгөө одоо нэг хоёр өдрийн юм яриагүй байнгын тавтамжиг яриад шүү дээ. За тэгмүүд дараагийн шинж тэмдэг нь болохоор огцом сэтгэлийн хөдөлгөөнтэй болох гэж байгаа. Жишээлбэл жирийн нэг зүйл ярих асуулт асуух үед ингээд маш ихээр дүрсийн урлаг гэх мэтчлэн бүр юм огцом сэтгэлийн хөдөлгөөнтэй болчдөг. Магадгүй зарим кинонууд дээр нөгөө шизофрент хүмүүс ингээд гинт ойрлж чарлаалгүй гэж харуулдаг байгаа нь магадгүй энэ юуны шинж тэмдэг жишээ байж магадгүй юм тий. За нийгмээс өөрийгөө тусгаарлах, жожиг болох. За энэ дэр бас нэг сони юм байгаа нь гунигтай харамсалтай мэдэнэс таашаалах. Ийм шинж тэмдэг бас гарч ирж байгаа. Хин нэг нь нас орсон гээд инеж мэддэг ч юм уу тиймэрхүү байдлаар бас яг ингээд гаднаас нь харахад эгүүл мэдрэмж төрүүлэхээр байна тийм. Яг нөгөө нэг жоохон өөр хэвин гэж бодож байгаа хэвин сэтгцтэй хүмүүсийн хувьд бол хин нэг нүхчээ тайна гэдгийг сонсонгуудаа ингээд баярлаад ч юм уу тийм хөөрөөд ч юм уу гүгэж тахчих аягүй юу шүү дээ тийм. Үй нэрээ. За. Нэг кино татаж ярмаар санагдсан. Манай энэ нэг хүн чулууны нүлмэс гэдэг кино байдсан шүү дээ. Тийм. Тэрийг санаж байна уу? Яг би аль талд санаж байна. Ерөнхийдөө бүтэн үзэж байгаагүй. Гэхдээ нэг тийм
гүйл гэж үзчихсэн. Тэр киноны яг юу нь юу юм болоо? Цаад одоо нэг хэлэх гээд байгаа санаа нь галзуу урлын болоо, эсвэл шизофрен юм болоо? Тэрийг ингээд нөгөө нэг бас нэг жоохон ухаж үзмээр санагдлаа. Тэр кинон дээр чинь тэгдэгч нөгөө нэг аа жоохон цочрол аваас тэгсэн чинь цочрол авангуутаа ингээд галзуурсан юм юм хэрэгтэй гарч ирээд идэг. Тэгэнгүүтээ айлаас ингээд сүү гууж байгаа штэ. Тэгээд аяхан юу савнд нь сүүгээд өгсөн чинь шууд тэрийг тэр дор нь асгаж масгачтай ч юм уу тий. Тэгээд тэрийг яг ингээд эрүүл хүний нүдээр харахаар нэр ингээс амир сонин содон үйлдэл байгаад байгаа байхгүй. Эсвэл ингээд нэг юм баахан юу нөгөө нэг том том хорхоонуудыг цоглуулангуудаа ингээд баадуун тгээд ингээд боочдог хүн дээр аваач хайдаг гэдэг ч юм уу тий. Харахаар ингээд яалтчгүй л тэр амир сонин үйлдэл байгаад байгаа. А тэгэнгүүт яг нөгөө хүний хас тэгцээ ханууднаас хараад үзэх юм бол энэ бас өмнө цочроо авсан тэр нөгөө нэг юм цогшиг хэлбэртэй машинаас айдаг болсон. Тэр машин сэтгэл зүйнх нь нөлөөлөх хамгийн том суурь нь гэдэг ч юм уу тий. Тэгэхээр бас сонирхолтой байли. Саягийн шинж тэмдгүүдийг яриавч тэр кино яг санагдлаа. Тийм энэ. За тэгээд анхаарал төвлөрүүлэх чадвар бас байхгүй болдог гинэ. Ерөнхийдөө нөгөө нэг анхаарал төвлөрийн хам шинж гэж сүүлийн үед нөгөө нэг яриад байгаа тий. Гэхдээ энэ өвчнөө үед болохоор бүр анхаарал төвлөр нь дээзэргээр мууддаг гэж. Гэхдээ beautiful mind дээр бол харин чисэргээр бүр дээзэргээр төвлөрөөд идэх гэсэн тий. Тэгж харуулдаг тий кинон дээр. Яг бод дээр бол яг шизофрениг кинон дээр дүрсэлж байгаа шиг байдаг болов уу? Би сайн мэдэхгүй. За мэдээллийг судалж ашиглаж чадахгүй байх гэх мэтчлэн юм шинж тэмдгүүд илэрдэг гэж байна. За одоо болохоор дахиад нэг иймэрхүү нэг гурван шинж тэмдэг байгаа. Энэ гурван шинж тэмдгийг бид нэрнгээсээ яг шизофрентэй ч юм уу тэр хүмүүс дээр кино зохиолоос харж ирсэн билээ. Бодлон цурайтдаг гэдэг аа. Бодол цурайтдаг. Өөрийнхөө бодлыг яг юм цуураа шиг сонсож эхэлдэг гинэ. Тэгээ босод хүмүүс өөрийнх нь бодлыг сонсож байгаа юм шиг санагдаад эсвэл хүмүүс бодлыг нь хинаад байгаа юм шиг санагдаад энээсээ айж эхэлдэг. Кинон дээр бас их харагддаг тий. За нөлөөнд автах дэмэрэл гэж бас байдаг гинэ. Энэ болохоор ямар нэгэн хүн өөрийг нь удирдах байгаа гэж бодох гэж байна. За жишээ намайг хосдож ий намайг хэнийг удирдах байх. Нөгөө нэг зарим кинонууд дээр энэ намайг аллаа, энэ намайг теглээ гэж ингээд цутаагаал яваад байгаа гар ингээд дүрсэлж харуулдаг шүү дээ. Энэ нь болохоор яг энэ намайг хостоод байгаа юм биш үсттэй, намайг удирдах байгаа юм биш үсттэй, намайг алтгаад хөөгөөд байгаа юм биш үсттэй гэх мэтчлээ юм хөө бодлоос эхэлдэг гэж байна. За эсвэл бүр нөгөө дими бодол тавтаж болдог гинэ. Өөрийн ямар нэгэн зүйлийг одоо хийж байгаа юм агуу даалгавар гүйцэтгэж байгаа гэх мэтчлэлээр харуулдаг. Одоо жишээлбэл дэлхийг хар гарихнаас аврах чаа гэдэг ч юм уу, эсвэл цаг хугацааны машин бүтээх ёстой гэдэг ч юм уу тий. Тэгээ одоо нөгөө юун дээр гардаг шиг Джон Нэш дээр гардаг шиг тагнуул гэдэг үл өөрөө тий. Өөрөө нөгөө тагнуулын газраас өөрөө нь хүлсэлж ийн гэдэг үл өөртөө холбогдоод байна гэж гаргаж харуулдаг. Холбогдоод байна гэж юу яадаг тий? Харуулдаг тий. За сая бол хүндэрсэн хэлбэрүүдийг дуртлаа. За хамгийн хурц шинж тэмдгүүд гэж бас байдаг юм байна. Шизофрени энэ шинж тэмдгүүд нь галзуурлын байдал руу ордог. За энэ дээр юу болдог вэ? Тухай дурдъя. Болоогүй зүйлийг бодит мэд бодож хариу үйлзүүлэх. Бусдын хараагүй зүйлийг харах, дуу хоолойг сонсох, үнэрлэгээгүй үнэрийг үнэртэх гэх мэт ийм байдалтай байдаг. Одоо энэ нэг хий зүйл харж эхэлнэ гэдэг санаа хэлж байна тийм. Тэр ингээд хүний тарих бол үндсэндээ ингээд бодит бишийг ялгаж чадах болж эхэлдэг гэсэн санааг л хэлэх гэдэг юм л та тийм. Тэгээ хий юм сонсогддог юм байна. Шизофрентэй хүмүүс нэг хүн яриад байгаа юм шиг сонсогддог юм байна. Яг хоолоо нэг хажууд нэг юм яриад байгаа юм шиг сонсогддог тийм одоо байдал руу ордог юм байна. Тэгээ тэрэндээ итгэж эхэлдэг. Тэр дотроо одоо амьдэрч эхэлдэг гэх юм уу тэрэндээ ингээд орчдөг тийм. За хоёрт төөрөгдөл бодит нотлох баримтыг үүл хараалцсан ямар нэгэн зүйлд ихэд итгэж найдах үед төөрөгдөл үүсдэг. За энэ одоо өөрийнхөө бодож байгаа хий зүйлдээ итгээд эхлэн гэдэг бол бас нийтлээ ингээд яг аимшигтай санагдаж байгаа. Надад бол үнэхээр эвгүй тийм мэдрэмж төрүүлдэг. Хүн бол хүний тарих гэдэг чинь нэг юм эвгүй зүйл хийж магадгүй ингээд эвтэрчих юм бол ийм болоод өөрчлөж тийм байна да. Хий юм сонсч эхэлдэг тэрэндээ итгээд эхэлждэг. Тийм болж хувирдгаа гэж байна. За тэрний бас нэг илэрсэн бол параноя. Өөрөөр хэлбэл бусдад огт итгэхгүй үргэлж сэжиглж харьцаж эхэлдэг байна. Энэ бас хэцүү. Одоо хамгийн хэцүү одоо хэсэг нь. За шизофрентэй хүн болчоод өөрөө шизофрентэй гэдэгт итгэхгүй байвал яах вэ? Өөрийгөө хүлээж зөвшөөрөхгүй байвал хэрэв хүлээж зөвшөөрчих юм бол аль алдалтаа энэ нөгөө арга хэмжээ авахд хэлбэр болохгүй гэдэг. Итгэхгүй байвал яах вэ? Чи бодлоо яриад байгаа юм шүү. Би шизофрент тусаагүй гэж одоо жишээ нь хэлвэл яах вэ? Энэ хэсэг нь айгүй хэцүү байдаг. За тэгэхээр энэ дээр бас нэг юм ойлголт байгаа даа. Яг шизофрентийн мөртлөө ийм одоо онштой мөртлөө
нийгэм дотор бас харьцангуй одоо ингээд трийг ойлгодог хүлэн зөвшөөрсөн тэг нийгэм дотор ингээд өөрийгөө хамж авахгүй жаргалтад амьдраж явдаг хүмүүс байгаа. Тэлгүй зүн. Энэ хүмүүсийн сэтгэлийн хинхийг бас бодохоор гайхамшигтай надад санагддаг. Өөрөөр хэлбэл яг ийм онцтой бол энэ яг л тоглоом болчлоо гэсэн үг шүү дээ. Нэг сохрын газар сохор, тоглоомын газар тоглоом гэдэг шиг яг одоо ингээд энгийн хүмүүс дүнд амьдрахад асар их төвчээр, асар их сэтгэлийн дэнхээ ийм хүмүүс шаарддаг. Тэгээ тийм хүмүүс одоо байдаг гэхээр тэр хүмүүст ямар их хүнд байдаг вэ гэдэг нь бид нараас ойлгох нэг чухал юм шиг байна. За энэ тухайхан бас ярьсан маш олон кино, ярилцлагууд, судалгаанууд байт юм билэ. Алдартай одоо сэтгэл зүйн сэтгцийн эмчнэр хүртэл өөртөө шизофрен давтаад энэ нөхөрт нь ямар санагддаг тухайга ярилцлагаар өгцөн байдаг тийм. Энийг өгцөн байдаг. Тэр бас тэр сонирхол манайхан тэр одоо видеонууд бол олон байдаг баг. Дээрэс нь манай Сэмүтийн хэд видео байдаг. Сэтгэс мэдрэлийн үндэсний төвгөө тайхаар би нөгөө сансаргуу явж байгаа тэр бичлэгийг үзсэн бохгүй YouTube-с. Тэгсэн чинь тэр сэтгэс мэдрэлийн үндэсний төвийн хуудас надаа YouTube хуудас нь шанал нэг таалагдсан. Яасан гэж тэгсэн чинь тэнд ингэж яг ингэ сэтгэл зүйн асуудалтайгаа тэмцэж байгаа хүмүүс өөрсдөө ороод дүүстэйгээр надад яг юу мэдрэгддэг яадаг гэдгийг ярьж байна. Одоо жишээлбэл нэг юм байполартай охин орж ирсэн байгаа байхгүй юу. Тэр эмэгтэй болохоор өөрөө сэтгэл зүйч мэрэгчлээ. А тэгвэл тэр эмэгтэйг босд хүмүүс нь хүрээлэн байгаа орчныхон яг яаж гайхаад байна гэхлээр чи өөрөө сэтгэл зүйч юм бэж ийж ийм өвчтөнтэй байхдаа яад юм. Гэхдээ бүр ингээ гайхаад байгаа байхгүй. Гэтэл тэр чинь өөрийн хийж байгаа ажил мэрэгчлээс үл хамааран хүнд удамшаад ирсэн байвал яах юм? Эсвэл ямар нэгэн нөлөөл байсан байвал яах юм? Тэгээ энийг тэр хүн өөр хүн дээр очиж одоо өөр мэрэгчлийн хүн дээр очиж л ингээд хуваалцаж явахгүй бол та тэр хинч ойлгохгүй шүү дээ. Угаасаа л ойлгохгүй байгаад гэсэн тэр ойлгохгүй байгаа сэтгэлийн энэ нийгмийн хэцүү зүйлтэй яаж тулгарснаа ярьж байгаа байхгүй. Энэ одоо ингээд хүмүүс харин тийм төгөөмөл ойлголт нь тэнэг болохоор галзуурчдаг. Эсвэл шинжлэхэнд автчихдаг. Эсвэл сул болохоороо гэдэг амар төгөөмөл ойлголт байдаг. Ухаантай л бол энийг давад гарчна гэдэг. Үгүй. Энэ Джон Нэш ч одоо хамгийн том эрдэмтдийн нэг шүү дээ. Энэ ухаантай ерөөс ямар ч хамаагүй таны тарих яаж зохион байгуулагдсан тэн дотор гарсан одоо юу юм. Тогтлосон өөрчлөлт болоод таны бодолчин өөрөө хийм сонсогдоод эхэлдэг. Удаан хугацаанд тэрэндээ ингээд явчвал тэрэндээ итгээд эхэлдэг. Тийм асуудал. Бүр нөгөө Альберт Эйнштейний хүртэл шизофрений шинж тэмдэгтэй байсан биш магадгүй гэж бид нар ярьдаг штэ тий. Хамгийн энгийн бас бид нарт ойлгогдож болох нь бид нар зүудлэхтэй. За зүудлэхтэй бол тархинд л болж байгаа процесс шүү дээ. Яг өөрөө өөрийгөө тгийж удирдах би зүудлж ийн үгүй юу гэдгийг ч бодож чаддаггүй үсттэй тий. Тэрнтэй төстөл юм шиг надад санагд. Тэгээд бид нар багдгүй зүудл зүудлж байгаа тэрнээсээ сэрэгтэй маш их айцсан. Тэгээд нэг юм сэтгэл хөдлөлтөө сэрдэн шүү дээ. Тэр чинь юу хэлээд байна вэ гэхээр хүнд айдас ингэж мэдрэгддэм байна. Бодит бос зүйл ингэж мэдрэгддэм байна гэдгийг л бидний айдас илтгэж харуулдаг бас. Тэгээд сая бас ингэдэг нүг яг энэ шинж тэмдгүүд ярьжсэн чинь надад бас нэг кинонд санаанд орсон. Өнөр Shutter Island гэх кино үүдэгтэй Леонардо Ди Каприог тоглосон. Тэр чинь ингэж эхнээс нь киног үзэл явжсэн чинь өөрийгөө лаг ингэж нүг гаднаас ирсэн тагнуулж чөлөө эсвэл нэг юм цагдаач чөлөө мөрдөн шалгах ажиллагаа явуулж ингэж ингэж киноны төгсгөл татсан чи бүр бүх юм урмгараа иргэдэг өөрөө өвчтөн байж таардаг тэр газрынхаа. Тэгэд энийг ингээ бодохоор яг энэ шизофрен гэдэг өвчин эсвэл ер нь юм сэтгцийн өвчнүүд ямар амар хэцүү вэ? Тэр хүн юуг даван туулдаг вэ те? Линардо Ди Каприо чи тэндээс ингээ гарахын тулд бүр ингээ амар их арга сэлээд зовоо зүдрээ те маш олон өөрийнхөө одоо юу гэдэг нь тэр нэг амар зүйлийг тавж гарч тэр хатан төрхийн тулд те маш их зов шаналдаг штэ. Тэгэхээр ингэж л тухайн хүнд мэдрэгддэг байгаад байгаа байхгүй. Ингэж л тухайн хүнд бодит юм шиг санагддаг. Тэр би бол бас яг өөр төрөд тусахар ингээд зүудлээд хүн бол зүудлж байгаа эсгээч ойлгохгүй бас яваад байдаг. Таны тарихт гэж ажиллаж болдгийг бид нар зүудэлдэг гэж байгаа штэ те. Тэр шизофрен бол яг ингээд одоо юу гэдэг нь яг бидний бодоод байгаа шиг энгийн ингээд ухамсартай байгаа шигээс өөр бодлоор тарих таныг зүудлүүлээд эхлүүл яах вэ? Тэгэд өөрөөр тэр зүудгүй боддоо ойлгохгүй байлаа гэхдээ энийг тиймэрхүү байдлаар илэрч болно л гэсэн санаа тийм. За. Хамтран ажиллагчтай танилцуулъя. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар мөрөөдлийг хамгаалж ирээдүйн бүтээ. National Life даатгалын эрдэм боловсролын хөрөнгөлөл хамтран ажиллаж байна. За National Life даатгал нь 2007 оноос эхлэн амьдралын даатгал буюу ам нас, эрүүл мэнд, тэтгэвэр, хоригдлын даатгалын үйлчлэгийг үзүүлж ирсэн. За өнөөдрийн нэвтрүүлэг дээр эрдэм боловсролын хоригдлын одоо даатгалыг танилцуулж байна. За тэгэхээр эрдэм боловсролын хоригдлаар та яах вэ гэхээр нэг талаас хүүхдийнхээ ихтэй сургалт төлбөрийг нь цуглуулж эхлэх одоо хадгаламжийн үйлчилгээ. Нөгөө талаас хэрвээ та асар амгалагч та одоо та цагаас өмнө жишээ нь ингээд муугар бодвол явчлаа гэхэд таны хүүхдэл
ийм маш том эрсдэлд орж шүү дээ. Тэгээд сургуулиудын сургуулийн төлбөр төлөх боломжгүй хүртэлх хэмжээнд хүрэх ийм эрсдэл байхад тэр эрсдлийг дааж өгч байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл та сонгоод хэдэн төгрөг байх вэ, хэдэн жил төлөх вэ гэдээ тогтоогод нэг талаас хадгаламж юм шиг нөгөө талаас хэрэв та амир өгдөчвөл таны одоо даатгах чинь аа гэсэн үг. Тий. Тэгээд нөгөө нэг юуг нь даатгах чиж байгаа штэ. Тэнь ч нөгөө нэг асран хамгаалагчийн даатгах чиж байгаа штэ. Тэнгүүтээ дээрэс нь энэ нөгөө хуримтлал гээд байгаа шалтгаан нь яаж байгаа юм гээд тэгэхээр энэ нэг бодлын хуримтлал нөгөө бодлын хадгаламж гээд байгаа. Тэнгүүтээ энэ хадгаламж гэж тооцох юм бол энэ хадгаламжаа барьцаалаа зээл авч болдог. Энэгээр бас айгүй том давуу тал та. Одоо бид нар жишээлбэл ингээд нэг 2-3 жил цуглуулж исэн чинь 2-3 жилийн дараа бид нарт яаралтай мөнгөний гарчлаа штэ. Гэтэл өөр их үсэр байхгүй бол би охиныхоо энэ юг эрдэм боловсролын даатгалыг барьцаалж хагаад би зээл авчи дараа нь төлчихье гэдэг ч юм уу тий. Ингээд болตก. За тэгээ дээрэс нь ингээд нөгөө ямар нэгэн амьдралд эрсдэл учраад асран хамгаалагч алдлаа гэж бодох юм бол таны хүүхдийн сургуулийн төлбөрийг 100% нэшнл лайф даатгалын газраас олгоно. Нийтгэж штэ. Хоёрдугаар дээрэс нь асран хамгаалагч алдсны төлбөргээд сар болгон 50,000 төгрөгийн тэтгэлэг одоо тэтгэмж өгдөг ийм татгал байгаа юм л. За тэгэхээр дэлгэрэнгүй мэдээллийг 70.3366 гэдэг дугаарсаа аваарай. NLIC цэгмэн гэдэг National Life-ийн одоо товчлсон NLIC цэгмэн гэдэг вебсайт руу бас ораарай. Дэлгэрэнгүй мэдээллийг бас 70.3366-аас авч болно гэж хэлсэн. Манай нэвтрүүлэгтээ юм хүмүүдлийг хамгаалж ирээдүг бүтээ өврээтэйгээр National Life татгал хамтран ажиллаж байна. За баярлаа. Баярлаа. Нөгөөдөл нэвтрүүлэг үргэлжилж байна. Аа. Зя. За энэ киног тий энэ киног үзээгүйсэн сайхан спойлерлууллаа л гэж энэ заавчлаарэ. Шатар айлын тий. За шатар айлындыг би бас үзэж амжааг байгаа. Нэг тийч жаад үзтэй л гэж бодоод байгаа тий. Аа. За. Стоп гоо нэгтэй шүү дээ. Аа. Гоё кино юм шиг үлээ. За түрүүн одоо хурц хэлбэрүүдийн тухай ярьчихсан. Тий. Параноя л орчдөг гэсэн үг. За параноя гэдэг нь бас бүгд л сонсчихсан үг байх. Юу вэ гэхээр бусдад итгэхгүй үрэлт сэжиглж харцах эсвэл ямар нэгэн хүчин зүйлсээр дамжуулан өөрийг нь харж хянаж хавчин боож байна гэдэгт бат итгэлтэй бол. Бат итгэлтэй энэ нь одоо ингээд эргэлзээ байхгүй. Эднээс бүгд намайг ингээд хавчин боход байна. Би юм биш байхад гадуурхаад байна гэдэг юм уу. Ийм хандлага гарч ирдэг. Тэр ийм хурц хэлбэр рүү орохоос нь өмнө тэгэхээр одоо энэ асуудлыг нь гарч авах нь их чухал гэдэг юм байна. Тэгэхээр эрт туснаал зүгээр. За түрүүн бид нар дахин дахин хэлж гээд шизофрен гэдэг өвчин бол цаанаас ингээд тавилт тавигдсан байдаг. Тэгэд одоо хүн чөлөөний нөлмс дээр одоо юунаас болоод галзуурчдаг гэдэг үлээ. Тэр чинь нөгөө нөхрийг нь хөөгддэй чөлөөдэд энэ цэргийн машинууд ирж аваа дайн даваа явчихдаг. Тэгээд дайнаас үргдээд ирчдэг байхгүй юу? Их хүмүүсийн буруу ойлголт тэр үйлдэлээс болоод галзуурчлаа гэж боддог. Үгүй. Цаана нь тэр хүний одоо шизофрентэй болох суурь нь байсан. А тэр одоо огцом үйлдэлээс болоод тэр нь илэрч сэтэрч гарч ирдэг асуудал байна. Тэгэхээр энийг нь бас ялгаж ойлгол зүгээр хүмүүс ингээд хүнд мэдээ хүлээж авч чадахгүй галзуурчлаа гэж бодоод байдаг бол цаана нь тэр тархин тийм юу тавьсан одоо уламжлалын зүгээр уламжлалын юм тодорхой хэмжээний нөлөөд байсан байдаг юм. Нэр энэ дэр бас нэг яриад байгаа юм ярмаар байгаа юм нөгөө юу юм гэж байна. Хүмүүсийн буруу ойлгодог бас нэг юм жишээ шүү заяо. Аа ген гэдэг нөгөө нэг Непкогийн гаргасан би нэг номыг уншижсэн юм л та. Гэтэ одоохондоо дуусаагүй байгаа. Тэгээд тэр номын цохиолч нь болохоор одоо бүр Harvard дээр их сургуульд өлөө Stanford дээр сургуульд өлөө яг энэ нөгөө генетик судлаалаараа багшилдаг тийм доктор профессор юм баггүй юу. Тэгээд энэ номыг бичсэн нэг цуврал хийдэг ном бичсэн байдаг нэг нь ген баггүй юу. За тэгээд тэр ген дэр болохоор яг ном яаж хэлдэг үү гэхээр стори тейлэн байдлаар яг өөрийнх нь ойр тойронд байгаа хүмүүс ингээ галзуураад исэн байхгүй юу? Одоо ийм солио өвчтэй гэх юм уу, шизофрентич гэдэг юм уу? Нэг ингээд үеэлэн ч юм уу, эсвэл ахын ч юм уу тийм ингээд ойр тойронд нүгдөөд тэгэд яг өөрийнх нь эмч болсон тэр нэг нь юу нь болохороо шалтгаан нь энэ нэг учрыг нь олох. Тэгээ баг байхдаа яагаад ингэж идэв юм бэ гэдээ ээжээсээ асууж илтээ. Одоо ингэ судалж эхлэегүй байхдаа тэгсэн чинь манайх нөгөө нэг юм одоо тэр чинь нөгөө нэг Пакистан юу лээ? Бангладеш. Бангладеш ингэ хоёр хуваагдсан шүү дээ тий. Тэнгүүтээ тэр нөгөө нэг хуваагдал нь болохоор бүр амар байсан гэж байгаа байхгүй юу? Зөвхөн ингэ л нөгөө нэг Пакистан зэрэг оруулаад олноор налсан. Бангладеш шүү дээ. Геноцид үлдсэн. Тий, тэр геноцидыг ингэж харангуута манай одоо энэ юунууд иргэн тойрны хамаатнуудын сэтгцэд нь нөлөөлөөд тэгэд маш их цус харснаасаа болоод маш их юм өвдөлт авснаасаа болоод манайх ийм солио өвчтэй болсон юм а гэж ээж нь тайлбарладаг байсан юм байна л та баг багт нь. За тэгэнгүүт өөрөө ингэж их сургуульд ороод энэ чиглэлээр ингэж судалгаа хийгээд ингэж яваад байсан чинь яасан? Энэ зүгээр л удамшлын асуудал байсан. Аль хизэнээсээ байсан бүр хідэн үеэсээ дээрээсээ ингэж нэг бүр амар хилэрдэг юм а гэхэд баг багаар ингэ илрээд ийм шиж тэмдэгт хүмүүс байсан. Тэрэн дээр нь юу нөлөөсөн гэхлээр яг энэ геноцид нөлөөсөн байгаа юм. Тэгээ нөлөөлөлд бүр ингэж амар дэвэргээр сэтэрч гарч ирсэн те.
Суурин бол байсан. Тэгээд сэтгэлд гарсан. Нэг шин тэр юм билэ. Дүүрэн их заа шизофрениг яаж оншилдаг юм болоо гэж энэ. За манад Симут гэдэг байгууллага. Тэнд очиод оншилулна. Эмчдэр нь те очиод оншилулдаг санаж байна. За би энэ талаар бол мэдээлэлтэй алга шүү. Яг яадаг гэдэг нь магадгүй тийшээ хандах бах те. Сэтгэц юм Симут гэдэг чинь сэтгэц эрүүл мэндийн үндэсний төв гэдэг. Шархад гэж бид нар бас нэрлдэг те. За ууг нь бол их чухал байгуулах юм бэлээ. Шархад бол тэр хүмүүсийн маш бага. Тийм хүмүүсийн юу хандлага бас аягүй буруу юм л шүү дээ. Шарад нэвтлээ гэхээр энэ нүг зүгээр нэг ятарганаас болоод бидний жоохон гүн хямралд ороод ч юм уу тийм ингэдэ очиж хөвтөж болตก. А тэгсэн чинь галзуурсан бла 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 гэл бас ер нь жоохон юу байд юм шиг үү? Ер нь энэ нөө сэтгцэн эрүүл мэндийн талаар түгээмэл юм. Буруу ойлголттой тийм байдаг болохоор одоо шарад гэхээр нэг тийм стигма гэж нэрлдэг тийм бид нар шарад гингуутал нэг цаана давхар айдас ч юм уу шоолох ч юм уу тийм мэдрэмж ингэ давхар яваад байдаг нь өөрөө энэ одоо өвчнийг ойлгоход юм уу буруу ойлголт төмөлд тарсны нэг илэрлээ гэдэг тийм. Тэгээ бас ойлгоход айгүй саад болдог тийм зүгээр ойлгоход саад болдог гэдэг ч юм уу тийм. За шизофрен болохоор ийм сэтгцийн онц ноцтой хүндрэхээрээ бүр ийм онц ноцтой өвчин гэж явдаг юм байна. Тэгээ үүнийг үл тоомсорлоо дэмжлэхгүй байх нь хүндрэх эрсдлийг нэмэгдүүлдэг гэж байгаа. За тэгэнгүүтээ өвчний хүндрэлэн дараах байдлаар илэрнэ гэж байгаа байхгүй юу? Тэгэнгүүтээ өөрийгөө гимтээж, зэрэмдэг эсвэл нөгөө амиа орлох бүр энэ дээрээ тулдаг. За сэтгэлийн төвшөөртэй байх, байнгын айцтай орчинд байх, сэтгэл хямралд орох, согтууруулахдаа масурах бодисыг ихээр хэрэглэхэд хүргэдэг гэдэг ч юм уу тий. Бүр таамжрах юм бол айгүй хүнд хэцүү болт юм шиг байгаа. Тэгээ дээрэс нь сурах явцыг бас маш хэцүү болгодог гэсэн. Шизофрентэй хүмүүс энгийн хүмүүсээс маш баг насалдаг гэсэн тооцоо байдаг. За их юм. Өөр өөргөө гимтэхээс гадна ийм хүндрэлтэй байгаа болохоор тэ амьдрал нь ингээ хүндрэлтэй байгаа болохоор их баг насалдаг юм бэлээ. За 2-3 дахин ийм хугацаанаас өмнө нас орох магадлал 2-3 дахин өндөр байдаг юм. Энгийн үнтэй харьцуулах. Шизофрени өвчтэй хүмүүс тэгэхээр бас ийм онцлогтой хүмүүс байдаг. Онцлогтой болчдөг байх нэ. За нараа шатрагч ингэж комент хийсэн байна. Галзуу цэвлийн нөхрийг ногоон малгатнууд цох шиг хар машинаар аваад явсан. Тэрнээс болоод цохыг машин гэж болгож хараад байдаг гинэ. Харин тийм л. Хүмүүдүүлтийн тухай кино шүүл гэсэн байна. А гол санаа нь тийм л юм л. Ийм хүн дэр туссан байна гэдгийг харуулах гэж оролцсон юм болов. Чи тэрүүн ямар зоригтой, ямар одоо санаа өгөх гэж оролцсон гинэ амлаа гэд. Бас тэр талаас нь ерөөсө бодож үзээгүй юм байна. Тэр киног. Тэгэхээр нэрнгээсээ л ингээл гаднаас нарахад аягүй хэцүү байгаад байгаа байхгүй. Гэтэл яг тэр тухайн хүнд өөрт нь яг юу болж байгаа, юуг давн туулж байгааг бид нар мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр бас ингээд хэцүү л юм байна. Тийм, тэгээд нөгөө түрүүн нөгөө наслалтай холбоотой гэдэг ярахаар энэ нөгөө наслалтыг богинсгоод байгаа шалтгаан нөгөө зүрх цэцний хамааралтай, холбоо хамааралтай байдаг учраас юм шиг үл шүү дээ. Хитрхийн нөгөө хөөрөлд оронгоо зүрх цэцэн хитрхийн амар ачааллаад байдаг гэдэг ч юм уу. Тэгээд энээсээ болоод бас наслалт нь бага байдаг гэсэн юм юу бид судалгаа тийм байх. 2.5 дахин юу байдаг гинэ? Наслалт нь бага байдаг гэх юм уу? Наслалт нь тийм байгаш нөө хугацаанаас төрүүлж өгөх магадлал тийм байдаг гэж би ойлгосон. Тийм байх. 2-3 дахин там тийм ихтэй. За тэгээд ер нь эцэдний хэлэхэд энэ үнэ сэтгэлзүй асуудал нь маш эмзэг. Тэгээд бид нэр нөгөө нэг ийм эмзэг байла байла гэд ингээд нөгөө ярихгүй бүр ингээд цааш нь бушлаад тахш тээ хаяа гаргаж ирээ. Эсвэл энэ тухай ярьж болсон ингээд ойлголцох нь их чухал гэж ойлгож байна. Зөвхөн нэг удаа хоёр удаагийн юугаар нэвтрүүлэхээр энэ тухай мэдээд авчихна гэж бол байхгүй байх юм чсэн. Бид хоёр тодорхой хэмжээнд ингээд нөө мэдээллийг солилцох гэж оролдлоо. Ер нь ийхүү байд юм байна. Илүү их ойлгох хэвтэй байна, судлах хэвтэй байна гэдэг санаа. Тийм ямар ч байсан ялхурлан гадуурх бол биш юм байна гэдгийг хэлэх гээд байгаа шүү дээ. За айдас байна гэдэг бол ерөөсөө энэ тухай мэдлэл бага байна, мэдлэг бага байна гэсэн санаа. Тэгэхээр одоо энэ айдасаа дарах гэх юм уу бүр ойлголт. Хэрэв танд энэ одоо шизофрен гэдэг өвчин сэтгцийн өвчний тухай ярингууд ингээд айдас ч юм уу тийм юм төрж байгаа бол энэ талаар илүү сайн судлах хэрэгтэй гэдэг л одоо санаа судлах хэрэгтэй байх гэж би бодож байна. За энэ төрөлд манай нэвтрүүлэг өндөрлөж байна. Манай нэвтрүүлэгтэй хамт байсан таам нартаа баярлалаа. Мөрөөдлийг хамгаалж ирээдүг бүтээгсүрээтэйгээр National Live татгалын эрдэм боловсролын хөрөмтлөл хамтран ажилласан. Баярлалаа. За мөн All Spice 48 цаг цэмцгэр сүрчин мэт өнөр гисүрээтэйгээр хамтран ажилласан. Баярлалаа. Баярлалаа. За 10 цагаас радио мэдээг үл аван сонсороо 10 цаг 10 минутаас элдвч би нэвтрүүлгээр манай эфир үргэлжилнэ. За баярлалаа. Баярлалаа цэцэг.